Сайн уу? Энэ өдрийн мэнд хүргэе. Та бүхэн сайхан амарч байна уу? Би на сайхан амраал, аялал зугаалал явж байна. Одоо би зүүн аргийн 100 жил явах чинь. Тэнд манай үеэлүүд уулзна. Би баг үеэлүүдтэй уулзаагүй 10-аад жил мэл болсон. Бид гоё санагдаж байна. Одоо тэгээд аялалдаа явах чинь. Тэгээд сайхан аялаад, зугаалаад, бичлэгээ хийгээд явъя гэж бодож байгаа. Аав чир маань зүү араг байхгүй зүү араа төрсөн. Тэгээд би бас ер нь багада тэнд ер нь бас хамаатан садантайгаа эмээ өөдрөө зуны амралтаар очиж тоглож өссөн. Тэгээд биднэрт бас гоё ярих зөндөө олон түүх байгаа. Тэгээд өнөөдөр гоё хөвчлөлтэй өнгөрөх баха. Шамаг болчихсон. Жил болсон бэ? Нэг 100 жил болсон. 100 жил болсон. Тэр чинь яг бол амарсан юм шиг байна. Би бүр ийм их цугласан хүн хараагүй жоо удчихчих. Гол дээр болж байгаа баярлж байгаа тэр одоо бүр. Гол дагсан л дагсан хүмүүс юм. Түгжирсээр л. Гоё шүү дээ. За одоо л гоё хэсэг орж ирэх чинь шүү. Яг шороонд бүр сэтгэлээр унах чинь шүү дээ. Их хөөрхөн амралтын газар ирлээ. Эндээ бүр гоё голтой. Голд орж болно. Бороо орч. Гоё наа гэдэг. Одоо бид нэр парк гэж дуулах байгаа. Хар салхи гоё нөө. Хамаатнуудтайгаа уулзаад бас гоё. Манай тааш нэг би гадуур авцаа авчиж үзчихэд ирэх гэсэн чи бүр нөрчлөө. Мэдчихэв. Чиний юмуд яриад л байж байна. Сайхан баярлалаа. Нөгөө амлан газар зөндөө олон хүмүүс байна. Урд нь айгүй болоо. Маш гоё. Өглөөний мэнд. Нөгөө амралтын газраа хонлоо. Тэстэ сайхан шинжэнгөө бороо ороод машин дотор орж чадсан. Амар гоё тата бодож сэрч байна. Одоо тэгэл буцсан да. Аян зам гарна. Хүмүүс маань ер нь жоохон ууж шүү. Ер нь их ууд юм байна. Тэгээд насны эцэст тэгээд зайр булчирхаа мулчирхаа таар муухай шүү дээ. Тэгэл бороо бороо асарч шүү дээ. Оо ямар хөөрхөн байж тээ. Та баахан мод тарих. Манай ээжийн том ах их. Энд орд манай өвөөгийнх гэсэн тэгээд ийм гоё байшин гайвалсан байна. За энэ байшин л уяльдтэйгээ цуслан шиг өнгөрлөө шүү дээ. Аа ямар гоё. Гэртээ ирчлээ. 2 хоног сайхан унтлаа. Бүр шүүн жөнгөө өглөө болтол бараг юм юм ярьсаар агаад бүр ядраад тэгээд унтаж унтаж сэрээлж ин зүү араагийнхан байцаа өгсөн. Одоо тэгээд сайхан байцаатай урга байцаатай хоол хийж идэл байж. Тэгэд үеэлүүдтэй бас гоё хүлээж авсанд нь баярлалаа. Өстө сайхан уулзалт ярьслага байлаа. Зүү аргийн 100 жил ч гэсэн сайхан болж өнгөрлөө.